Үе утсаалга олцсон биз тээ. Хизээч битгий санаа зоороо учир нь гэх юм бол утсаа алдсан ч гэсэн эргээд найдвартай олох тохиргоог яг одоо утсан дээрээ хийж аваарэ. Хиний ч хуваалцаагүй тийм тохиргоо аага шүү. За утсыг тэн авсан хүмүүс яадаг гэхээр хамгийн түрүүнд энийг доошо буулгаа. Тэгээд airplane mode дээр тавиад дараа нь USB-гээр компьютерт холбоод бүх мэдээллийг чи устгаа шинэ утас шиг болгодог байгаа. Тэгэхээр энээс яаж сэргийлэх вэ? Тэгэхээр та утасныхаа settings руу ороод face ID and passcode гэдэг дээрээ дарж ороод код хийнэ. За ингэсний дараагаар эдгээр цонх гарч ирэх бөгөөд эндээс доошо гүйлгэж яагаад 3 юм идэхгүй болгоно. Эхнийх нь их юм бол тэр control center гэдгийг идэхгүй болголоо. Дараачийнх нь home control, за тэгээ accessories гэдгийг идэхгүй болгоно. За ингээд буцаад гарна. За үүний дараагаар Siri-гийн дор face ID байгаа ч тэгэхээр энийг байхгүй болгоно гэсэн үг. Үүний тулд та screen time гэдгийг сонгож орно. Эндээс content and privacy гэдгийг сонглоо. За энийгээ доошо гүйлгэж яагаад passcode change гэдэг дээр дараад энийг дуун талаа хийнэ. Ингээ буцаад menu settings руугаа орох юм бол нөгөө Siri-гийн доор байсан passcode маань алга болсон байгаа. За мэдээж утсаа эргээд олохын тулд та өөрийнхөө iPhone дээр Find My Mobile-ыг ороод идэвхжүүлсэн байх ёстой шүү. Эдгээр тохиргоог хийсний дараа таны утаснаас юугч гаднаас нь хийх боломжгүй бөгөөд USB-ээр компьютерт холбоож пасскодыг чинь сольж чадахгүй тийм учраас Find My Mobile-аар утсаа олох боломжтой.